Улсын хурлын тамгийн гадраас Монгол улсын үндсэнд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэд олон нийтээс ирүүлсэн санал төгөлтийн нэгтгэх ажлыг эхлүүллээ. За Монгол улсын үндсэнд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулах тухай улсын хурлын тогтоолыг хэрэгжилтийн хүрээнд Улсын хурлын тамгийн гадрын ерөнхий нарийн бичгийн дарга үйлчилгээ сайхны захирамжаар 3 дэд ажлын хэсэг байгуулсан. За энэ ажлын хүрээнд Улсын хурлын тамгийн гадрын захиргаа аж ахуйн асуудал хариуцсан нарийн бичгийн дарга цэрэнгэр ахлуулсан дэд ажлын хэсэг өнөөдөр хуралдаж, за Монгол улсын үндсэнд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар иргэд олон нийтээс ирүүлсэн санал төгөлтийн нэгтгэх ажлыг зохион байгуулахаар шийдвэрлсэн юм. За үндсэнд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11-4-т заасны дагуу Улсын хурлын гишүүд тойрог орон нутгад ажиллаж, олон нийтийн санал бодлыг сонсох, за төслийн талаар танилцуулахар 7 хоног ажиллаж байна. За энэ ажилд Улсын хурлын тамгийн гадраас дэмжлэг үзүүлж, Улсын хурлын гишүүдтэй хамт хууль эрх зүй хилцээ ажилтнууд болон үндсэн хуулиар мэргэсэн эрдэмтэн судлаачид хамтран ажиллаж, төслийн талаар танилцуулах, иргэдийн асуултанд хариулах ажлыг зохион байгуулж байгаа юм. За Улсын хурлын тамгийн гадрын ажилтнууд иргэдээс ирүүлсэн санал төгөлтийг нэгтгэж, за эдгээр боловсруулсан санал төгөлтийг Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийн дэд ажлын хэсгийг хэд энэ сарын 28-ны өдөр хүлээлгэ өгнө.